За яг тэ ингээд уг нь бол ийм ихтгэлийг цааштай бол энэ ерөнхийлөгчийн үйл ажиллагаатай холбож улс төрийн дүгнэлт хийх тал руу нь явуулсан дээр дээ. Нэгдүгээрт би энийг хэлэх гэсэн. Энэ талаар их хурл бодмоор байна. Хоёрдугаарт одоогийн ерөнхийлөгчийн бүрэн эрхээ хугацаа дуусч тэрнтэй холбогдулж энэ эдийн засгийн байдлын танилцуулгал хийгдэж байна л дээ. Том өнцгөр нарах юм бол за мэдээж хэрэг ажиллаа хийжээс учраас хийсэн ажил харагдана. Ард үггээл онц сайн дүн тавилал яваад байгаа юм. Урдчлан захиалсан бэлтгсэн хүмүүсээр дүгнүүлэл ингээл яваад байгаа юм. 2-3-4 том юм харагдаад байна. Нэгдүгээр те энэ Элбэгдорж гэдэг хүний үед Монголын улс төрийн хоёр гол ном ерөнхийдөө бол голомтонд орсоо. Арчилсан намын байдал ямар байгааг өнөөдөр энэ сууж байгаа арчилсан намынхын бүгдээрээ дотроо гаслаа сууж их. Хоёр удаа ерөнхийлөгчийн сонгуулийн нахалж ерөнхийлөгч болгосон ерөнхий сайд унгаж яваад тэрээр дамжуулаад самарсаар байгаад арчилсан нам комд орчихсон шүү дээ. Одоо комынхаа бүр хүн тэлбэрт хүрсэн. Ардын намын нэрийг инквайр тух ажлыг Элбэгдоржийн томьёсон шүүгчнэр хийсэн шүү дээ. Энэ бол ардын намыг дотроос нь задлах ийм л башир арга байсан шүү дээ. Өөнийхөө 33 оны сонгуулиар бүдлээ утгачааж нэг 50.8% сонгогдсон л да. Энэ цаашаа энэ сонгуульд дахиад энэ хайлгын гарна. Цаашдаа ч Монголын улс төрд энэний улбаас салахгүй. Би Элбэгдоржид энийг урж хэлсэн юм байна. Чи энэ бүдлээнийхээ учрыг хэзээ болох вэ? Энэ бүдлээн чи явж явж чиний чүргүүгтэн толгойдор бүүн шүү гэдгийг хэлж ил байсан юм байна. Ингээд Монголын хоёр гол улс төрийн хүчнийг самраа хайсан. Нэг. Хоёр дугаарт эдийн засгийг самрах ажил энэ өнгөрсөн засгийн газар хийчихсэн л гээд байна. 9 онд эхэлсэн шүү дээ. Ашигтмал төвлийн хайгуулал лицензийг аюулгүй зөвлөлийн 3 хүн очиж ластаж тооллого хийгээл хууль бус юм хийгээл эхэлсэн. Энийн хүчинд чил гадаадын хөрөнгө оруулагчид сигнал аваад аажмаажмаар гарсаар байгаад ингээл 500-д аж ахуй нэгжүүд гараад тэгэлсэн шүү дээ. Дээрээс мэдээж арчсан маягийн бус орно буср мөг юм хийн, танха юм хийн. Ингээд хоёр талаас нь самарсаар байгаад эдийн засаг ноол булгаа хийчихсэн шүү дээ. Валютын санд эсгээс аргагүй байдал хүртэл самарсан шүү дээ. Гадаадын хөрөнгө оруулалт байхгүй. Дээрээс нь тэр Монгол банкн дээр нэг өчтөчнөн юу сус юмнууд гэж яхад хараад сууж ясан шүү дээ. Сүүлд нь төлөв жаргал гэдэг этгээд ажлаа өчгөөд алга болоход хажуудаа зөвлөдгөр аваад ажилуулсан шүү дээ. Ингэж л явсан. Эдийн засаг ингээд ноол. Одоо энэ бүтээлээс чинь гарах гэж тамаа идэж шүү дээ. Энэ арчсан намын хувьдаа сараа сууж ин буруу бодлого явуулж ин гэж яриад байгаа. Гэхдээ та нар ангал руу нисэх юм дээр аваачаал тавьчихсан шүү дээ. Сонголт нэг хоёр л байсан шүү дээ. Эсвэл ангал руу нисч өгөх. Нэмдэрч гүшүүд 1 минут үгүй. Эсвэл хатууч гэсэн шийдвэр гаргаад тэр ангалаас чи холдох юм бол хоёр сонголт бидэнд өглөөсөн шүү дээ. Хоёр дахь нь явж гэн. Улсын валютын санд эсэд. Энэ гайхад. 3 дугаарт энэ шүүх засаглыг жинхэнэ захиалгад жинхэнэ улс төрийн жинхэнэ дампу болгож хайсан. Шинчил гэдэг нэрээр. Одоо эргээд тардаа та нар. Энэ хүний томьёсон шүүгч нар, прокурорууд юу хийж байна? Гэгэн цагаан өдөр хүнийг хаалта хурал хийгээд хэлмэгдүүлээ хайдаг. Хөссөн болгоноо ваач шуранд хийдэг. Дараа нь гаргадаг. Юу ч болсон мэддэггүй. Хайдаг. Энэ юу болоод байгаа юм? Ийм л болгосон энэ шүүх засаглыг. Миний би олон юм мэддэггүй.
Би энэ шүүх засаглал гэж юм чинь гадарна. Энэ дотор ажиллаж байгаа хүмүүсийг гадарна. А юм хааш явж байгааг ерөнхийдөө гадарна. Гадарна. За нямдар шүүх хэллээ. Тэмүүлэн гүшүү. За уучлаарай би энэ